2016-та холбогдох мэдээллүүдээс танилцуулъя. Санлын хуудас, санал тоолох техник төхөөрөмж бүх аймагт хүргэгдэт байгаа. Санлын хуудас хэвлүүлэх, санал тоолох техник төхөөрөмж шалган баталгаажуулах ажил дууссан. Өнөөдрийн байдлаар бүх аймагт санлын хуудас, санал тоолох техник төхөөрөмж тус тус хүргэгдлээ. Нийслэлийн дүүргүүдэд тэдгэрийг тээвэрлэн хүргэх ажил ойрын өдрүүдэд дуусгар болно. Энэхүү санлын хуудас хэвлэх, хүлээлцэх болон санал тоолох техник төхөөрөмжийг нэг бүрчлэн шалгаж баталгаажуулахаас эхлээд тэдгэрийг тээвэрлэн хүргэх ажил хэвийн явагдаж дуусж байна гэж сонгуулийн ерөнхий хорооны хэвлэл мэдээллийн төлөөлөгч мэдээлэл өглөө. Харин хэсгийн хороодын байршлыг 120 хоногийн өмнө нийтэд ил болгох ёстой байтал энэ тухай мэдээллийг сонгуулийн ерөнхий хороо ил болгоогүй байгааг иргэний нийгмийн ажиглагчид шүмжилж байна.